Нийслэлийн засаг даргын нийгмийн хөгжил боловсрол эрүүл мэндийн асуудал хариуцсан орлогч Төмөр Төмөө нийслэлийн археологийн эмнэлэгт ажиллаж эмч ажилтнуудтай уулзсан тус эмнэлэгт болон эмч мэрэгжилтнүүдэд тулгамцсан асуудлын талаар ярилцсан юм а. Нийслэлийн археологийн эмнэлэг нь нийслэлийн эрүүл мэндийн газрын харьяанд ажилладаг 23 дахь жилдээ архинд донтох эмгийн эмчилгээ үйлчилгээ болон тамхинаас гаргах мансууруулах болон сэтгцэд идэвхт бодисын донтолтын эмчилгээ хийж буй юм а. Нийслэлийн хэмжээнд ганцхан байдаг энэ эмнэлэг 50 ортой үйлчлүүлэгчдийн тоо жилээс жилд нэмэгцээр байгаа ч 1963 онд цэцэрлэгийн зориулалтаар барьсан барилгын хуучирч мууцнаас үнрэл учирч буйг тус эмнэлгийн эмчилгээ эрхэлсэн орлогч дарга чулуун болор хилж байлаа. Сард ойролцоогоор 164-с 192 хүн, жилд 1500-аас 2500 хүнийг хэвтүүлэн эмчилдэг тус эмнэлгийн хувь шинэ байр хамгаас чухал юм а. Хэвтээ эмчилүүлэгчдийн 92-оос 96% нь архинд донтсон хүмүүс байдаг ч цаашдаа эмнэлгийнхээ нэрийг шинжилгээс эхлээд хийх ажил маш их байгааг эмчилгээ эрхэлсэн орлогч онцолж байлаа. Бусад улсад ийм төрлийн эмнэлгийг зан үйл сэтгэл заслын төв гэж нэрлэдэг юм а. Түүнчлэн тус эмнэлэг одоогор зөвхөн насанд хүрэгчдэд үйлчлэх нь учир дутагдалтай байдаг. Хүчин чадал сайтай шинэ эмнэлэгтэй болчих бол хүүхдийн эмэгтэйчүүдийн тасаг нээж ажилуулах нийслэлийн эрэгтэйг бүх төрлийн донтох эмгээс үрчлэн сэргийлэх эмчлэх сэргийн засах үйлчлэгийг үзүүлэх шаардлагатай байгаа юм а. Нийслэлийн засаг даргын орлогч Төмөр Төмөө нийслэлийн археологийн эмнэлгийн шинэ барилгын ажлыг яаравчлан эхлүүлнэ гэдгийг хэлсэн юм. Тэрбээр үргэлжлүүлэн алстаа дүүрэг бүрд археологийн чиглэлийн үйлчлэгийг нэвтрүүлэх, эмч ажилтнуудыг мэрэгшүүлэх хүн амыг элдв төрлийн донтолтоос сэргийлэх мэрэгжилтнүүдийг нэмж бэлтгэх гадаадын хөрөнгө оруулалт татах зэрэгт анхаарал хандуулан ажиллана. Монгол улсын ерөнхийлөгч иргэдийн асуудлаар чуулган зохион байгуулж уриалга гаргасан нь та бүхний үйлсэд ихээхэн тустай хэрэг болсон. Өөрөөр хэлбэл нийгмийн эрүүл мэндийн салбар тулгамдаж байгаа асуудлыг шийдэхэд дэмжлэгийг авахд анхаарч тулгамдсан асуудлаа эрмлэн ажилдаа шамдан орох хэрэгтэй байна. Эмэлгийн шинэ барилгын ажлыг тун удахгүй эхлүүлнэ гэсэн юм. Нийслэлийн археологийн эмэлэг нь Баянгол дүүргийн 20-р хороонд байрладаг бөгөөд одоо байрлаж байгаа цэцэрлэгийн барилгыг буулган шинэ эмэлэг барина.